Яла цэгийн сайтын хамт олон өсвөр инхэн болон залуус тулгамддаг хамгийн том асуудлуудын нэг болох мэрэгжил сонголтын туслах зорилгоор нэгэн цуврал контентыг бэлтгэн үнэхээр болоодна. Өсвөр инхэн болон залуус бидний хувьд мэрэгжил сонголтын тал дээр эцэг их болон багштайгаа ярилцах. Мөн мэрэгжлийн үнээс зөвлөгөө авах үед бүгд л нэгэн адил өөрийнхөө дуртай хийхийг хүссэн зүйлийн чиглэлээрээ мэрэгжлээ сонгож суралц гэдэг. А гэхдээ ямар нэгэн зүйл дуртай байна гэдэг маань тухайн зүйлийнхаа тухай мэдлэгтэй, мэдээлэлтэй байх ёстой гэсэн үг. Хүүхдүүд бидний хувьд их сургуульд яг ямар хичээл үзэх, ажлын байран дээр өдөр тутамд юу хийдэг, миний мэрэгжлийн онцлог, алсын хараа юу вэ гэдэг тухай нарийн мэдээллүүдийг олж авах боломж хомс байдаг. Тэгвэл Яла цэгийн сайт маань өсвөр үеийнхний дунд санал асуулга явуулан хамгийн их мэдхийг хүсч буй 15 мэрэгжлийг тодорхойлон тухайн мэрэгжлийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл ам мэрэгжлийн хүмүүстэй ярилцсан ярилцлага зэргийг бэлтгэн хүрэхэд бэлэн болоод байна. Эхний мэрэгжлэл сэтгэл судлаач, дипломоч, шүдний эмч, хуульч, мөн одоогийн судлаач. Дараагийн мэрэгжлэл нано инженерчлэл, баг сургуулийн багш, малын эмч, эдийн засагч, кино найруулагч. Дараагийн мэрэгжлэл онгоцны үйлчлэгч, архитектурч, сэтгүүлч, мэт засалч эмч, амун урлаг судлаач. Хэрвээ 15 мэрэгжлэнд чиний мэдхийг хүссэн мэрэгжлийн чиглэл байхгүй бол доор хаягаар саналаа илгээгээрэй. За сайн байцгаана уу? Өнөөдөр бид хүүхдийн эрх сангийн хүүхдийн засаглах хөтөлбөрийн зохицуулагч Цалмантай олон улсын хэлтсаны мэрэгжлийн мэрэгжлийн тухай ярилцах гэж байна. За сайн байна уу? Сайн байна уу? За хоёлаа эхлээд энэ хүү мэрэгжлийг сонгосон шалтгаанаас эхлээд ярилцъя. За би Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийг төгссөн. Гадаад албаны ажилтан буюу олон улсын харилцааны мэрэгчлэлтэй. За миний мэрэгжсэн мэрэгчлэл болохоор олон улсын эрхцөөч. Энэ мэрэгчлэлээр бол одоо яг мэрэгчлэлээр ажиллаж байна. Хүүхдийн байгууллагад олон улсын байгууллагад ажилладаг. За би яагаад энэ мэрэгчлэлийг сонгосон бэ гэдэг өөрөө их гоё асуултанд хариулах гэж байна. Тэгэхээр ерөөсөн хүн хүүхдүүд яг ингээд мэрэгчлээ сонгохдоо тодорхой юм жирүүр гэж бэлтцсэн байдаг. Надад одоо сонирхдаг зүйл тий миний чиглэлсэн зорилго гэдэг нэг зүйлэд. Тэгэхээр жоохон байхдаа их ном их уншдаг байсан юм. Тэгээ тэр ном дотроос хамгийн их сонирхолтой нь эмэгтэй хүүхд байж яа ч юм бэ тагнуултын номд аюудуртай тий эсвэл одоо юу гэдгийг түүхийн номд их дуртай байсан. Тэр номнуудыг уншиж хахад ерөнхийдөө нөгөө цаашаа сонирхол маань ямар болж хэлбэрчих нь вэ гэдэг нэг тэр чиглэл өөрө тогтсон байх гэж боддгийн. Олон улсын харилцааны мэрэгчл гэдэг бол өөрөө их онцлог бас их гоё сонирхолтой. За тухайлбал одоо нөгөө яг илүү нөгөө талхныхаа мөнгийг олох гэдгээс илүү хүнд одоо хүн байх, сонирхолтой амьдрах тий айгүй гой боломжууд өгдөг гэж боддгийн. Хүний түүх үүссэн цагаасаа овг аймгийн түүх үүссэн цагаасаа эхлээд дандаа харилцаан дээр тулгуурлаж явдаг. Дараа нь төрт улсууд үүссний дараа юу болдог вэ гэхээр төрт улсын бодлого бусад улсуудтай харилцах бодлого газар нутгаа хамгаалах хүн санаа хамгаалахаас ахуулаад ингээд нөгөө түүхч өөр ингээд олон улсын харилцаатай шууд холбогддог. Тэгэхээр хүний түүх төрт улсын түүх гэдэгтэй холбоотой учраас энэ бол хүн төрөлхтний анхны мэрэгчлүүдийн нэг гэж би үздэг. Өнөөдөр байгаа залуу хүмүүс дэлхийн иргэн байх вэ гэдэг. Энэ зорилго бол ерөөсөө хүн төрөлхтний одоо Монгол хүүхэд болгоны те үндсэн гол зорилго хүрэх ёстой цэг юм болов уу гэж боддیں۔ Би яаж дэлхийд өрсөлдөх чадвартай хүн байх вэ? Дэлхийд тоогдох иргэн байх вэ гэдэг зүйл. Тэрэн дөрөөгөө бэлтэх хэрэгцээтэй болж байгаа. Тэгэхээр бид нар энийг бол юу гэж хэлдэг вэ гэхээр манай хүмүүс зөндөө сонссон даяарчлал, глобалчлал гэдэг ингээд хэлдэг. Энэ бол зүгээр нэг ингээд нэр томьёоны төдий зүйл биш юм байна. Энэ эргээд юг хэлж байгаа нь чи ирээдүйд дэлхийн иргэн энэ хүний сэтгэх, бодох, хүний ажиллах, хөгжих энэ үйл явц л ерөөсө хэл хязгааргүй маа гэдэг зүйл. Тэгэхээр өөрөө ирэхгүй энэ дахиад юг харуулж байгаа нь олон улсын харилцаа хүний амьдралын бүх чиглэл рүү хүний хөгжлийн бүх чиглэлээр ингэж хамаатай хамгийн их хамаатай гэдэг шиг хамгийн их хамаатай болж ирж байгаа. Тийм баа. Тэгвэл хувь хүн талаасаа ч тэр те түүх талаасаа маш олон одоо төрлийн чиглэлд ингээ хамааралтай байдаг энэ мэрэгжил маань хөрөх боломжнаас тэр чигээрээ айгүй өргөн хүрээнд байдаг ах те. Мэрэгжлийн хөрөх боломжийн тухай ярилцвал олон улсын харилцааны сургуулийг төгссөн
гадаад албаны ажилтан мэрэгчлэр төгссөн хүмүүсээс ижил төстэй чанарууд айгүйх ажиглагддаг. Тэр нь бид нарт суулгаж өгсөн багш нарын мань одоо гол боловсролоос гадна хувь хүний төлөвшлийг бол их яг мэрэгчлэлтэй холбоотойгоор бол хөгжүүлж өгдөг байхаа гэж би боддгийн. Тухайлбал бид нар бол ерөөсөө гадаад харилцааны ажилтан, олон улсын харилцаа дипломатч гэдэг хөөтөд айгүй сайн мэдчих. Тэгээ энэ мэрэгчлэл бол хаана ажилтдаг юм бэ? Ямар учиртай юм бэ гэдэг ингээд хэлэхээр ерөөс энэ Монгол улсыг чинь бид нар түүхээс ахвуулаад одоо бид нар Монгол улсаараа Монголын иргэн нэрээ бахархдаг тийм ээ. Зөвхөн энэ бахархал төдий өнөөдөр өнгөрснөө хадгалаад үлдэхээсээ илүү өнөөдрийн дэлхий дахинд Монгол улс яаж тий оршин тогтнох вэ гэдгийн асуудал юм яригддаг. Тухайлбал улсынхаа аюулгүй байдлыг хангах, за дээр нь улсаа хөгжүүлэх гадаад таатай орчныг бүрдүүлэхин төлөө энэ мэрэгчл байдаг. Олон улсын харилцаа бол гадаад орчноос гадаад талаасаа Монгол улсын хөгжлийн одоо нөхцөл байдал таатай уур амьсгалыг бүрдүүлэхин тухайд, аюулгүй байдалд нь таатай нөхцөл үүсгэхин тухайд ажилтг учраас энэ аягүй тийм динамик буюу үргэлж хөдөлгөөнтэй байдаг. Олон улсад болж байгаа үйл явц бараг яг хүний амьсгал шиг тий. Ерөөсөө маш их хурдан өөрчлөгддөг, янз бүрийн нөхцөл байдлууд үүсдэг. Тэр тухайн нөхцөл байдлыг улс орондоо эргээр ашиглах. Тэхийн тухайд энэ нөгөө хүний хөрөөх чадвар гэдэг рүү би орох гэдэг нэг яриад байгаа. Тэгэхээр энэ болохоор тэр гарцыг, тэр одоо алтан моментиг тий харж чаддаг. Тэрийг ингээд ерөөсөө хурдан ингэж олж аваад тэрэн дээр одоо олон улсын харилцан дээр тоглолт хийдэг. Тэгээд улс төрийн нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл байдал, соёлын нөхцөл байдал тийм ээ. Энэ гурван харилцааг яаж бид нар тухайн цаг үеийн олон улсын харилцааны нөхцөл байдлыг өөртөө эргээр ашиглах вэ гэдэг зүйл. Тэр суралцдаг. Тийм учраас энэ мэрэгчлийг эзэмшихийг хүсэж байгаа, сонирхож байгаа хүүхдүүд маань хамгийн нэгдүгürt аягүй их унших хэрэгтэй. Тэгээд мэдээлэлс хизээч хоцрохгүй. Олон улсын харилцааны мэрэгчлэл эндээс юу хэлээд байгаа нэхэлэр хөрөөх чадар гэдгийн тухайд бол их үргэн юм ярьж байна. Одоо бид нар хамгийн зүгээр энгийн жишээ бид нар смартфон хэрэглэж байна тий. Одоо бид нар одоогийн нэвтрүүлэг Монгол контент тий хамт олон интернетээр түгээж байна. Энэ бүх үйл явц бүгдээр яаж бүтсэн бэ гэхээр мөн л гадаадтай харилцсан хамтын ажиллагаан дээр бүтсэн зүйл. Тэ мэ? Тэгэхээр гадаад дотоод худалдан авалт, гадаад дотоод хамтын ажиллагааны гэрээн дээр бол энэ тулгуурладаг. За тэгэхээр манай сургуулийг төгссөн олон улсын харилцаар мэрэгч байгаа хүүхдүүд маань олон улсын эдийн засгийн чиглэлээр суралцах боломжтой. Олон улсын улс төрийн харилцаан дээр суралцах боломжтой. За олон улсын харилцааны түүх чиглэлээр суралцах боломжтой, судлах боломжтой. Энэ бүр ингээд дуусшгүй юм. Мэдээж маш олон төрлийн чадварыг хүнээс шаардж байгаа мэрэгч шүү дээ. Олон улсын харилцааны мэрэгчлэлтэй байна. А гэтэл одоо эцэг эхчүүд болон хүүхдүүдийн хувьд ямар ойлголт өгдөг вэ гэхээр одоо эртний үеийн нэг язгууртнуудын хийж ирсэн мэрэгчлэл энэ бол одоо чиний хуршгүй оргил тэгээ энэ бол маш хэцүү хүнд мэрэгжил гэсэн юм ойлголт хандлага эцэг эхчүүд болоод хүүхдүүдийн дунд ч байдаг. Хүүхдүүд маань өөртөө гоё мэрэгжил гэсэн тийм бодолтой байдаг боловч би чадахгүй болов уу гэсэн тийм айц байдаг байхгүй юу? Энэ тал дээр та юу гэж бодож байна? За мэрэгжил хизээ гоё болох вэ гэдэг зүйлийг ярьж байгаа гэж бодож байна. Мэрэгжил хизээ гоё болох вэ гэхээр чи төрөнд дуртай байх. Чи төрөнд тэрэнд одоо хүүхэд бол тодорхой хэмжээгээр амьдралын одоо насандаа тохирсон өөр ингэсэн амьдралын туршлагатай үзэл бодолтой хүүхэд гэдэг уншсан номтой сонссон зүйлтэй. Тэгэхээр өөрийгөө тэр мэрэгчлэлтэй хэр бэлдэж чадсан бэ гэдэг зүйлээ бас бодох хэрэгтэй. Тэгээд айдас гэдэг зүйлийг бол би бол ерөөсөө үүсгэмэр байхгүй. Тэгэхээр хүний амьдрал одоо их урттаа дунджаар одоо 80 нас байт юм уу? Тэгэхээр яг энэ залуу наснда ямар нэгэн сонголт хийхээсээ айхасаа илүү нэгэн тулхтаа бодох хэрэгтэй. Судлах хэрэгтэй. Бодоод судалцсан, бэлтцсэн байхад бол айц байхгүй. Тэгэхээр би бол хүүхдүүдэд хэлдэг юм. Энэ бол нөгөө төрний хэлдэг чинь язгууртнуудын мэрэгчлэлч гэдэг юм. Ингиж боддог байсан цаг үе байсан юм. Гэхдээ энэ бол юг хэлээд байгаа нь гэхээр яагаад ингэж хэлсэн мэхээр тухайн үед унших боломж ихтэй. А мэдээллийн их сурвалж сайтай юм бол магадгүй амьдралын түвшин өндөр байсан байж магадгүй тухайн гэр бүлүүд. Тэгээд юм яриа байдаг байж болох юм. Тэгтээ одоо бол мэдээлэл хангалттай байна. Хаанаас нь бол хаанаас унших боломж байна. А тэрийг мэдээлэл боловсруулаад системтэй мэдлэг болох
гэдэгтэр хүний хөгжлийн гол зүйл явж байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань айхаас илүү судал, тий? Судал. Тэгтээ та нар зүгээр яг сэтгэлийн хувьд ч гэсэн цавцгаан байж байгаа. А чиний өөрөө ч бүтээсэн эд хөрөнгө, эд баялаг одоо танил талын хүрээ энэ бол байхгүй шүү дээ. Бүх юм чамд цагаанас эхэлж байгаа. Тэгэр хин нэгний тусламж нь битгийнэд. Хин нэгний тусламж нь битгийнэд. Тэгээд тэрэнд өөрийнхөө бүр дайчлаад яв. Хүрхгүй газар гэж байхгүй. Ямар юм бүтээдэг юм бэ? За зарим талаас хүүхдүүд бол хардаг хитэн төргөний цалин авдаг юм бэ гэл ингээд хардаг. Тэхээсээ илүү ерөөсөө ирээдүйд чинь насан турш та тий хүн хитэн ч мэрэгчлээ гэж болно. Тэгтээ чиний хамгийн анх эзэмших гэж байгаа амьдрал дээр гарах гэж байгаа мэрэгчл болох гэж байгаа учраас сайн бодож тий насныхаа одоо баг нөгөө ханиа сонгох аягүй чухал гэдэг шиг тэрнээс дутуугүй чухал юм бол мэрэгчл байдаг. Тийм учраас энэ бол амар хуршгүй өндөрлөг ерөөсөө биш. А бид нар ч гэсэн тэр өндөрлөг гэдэг зүйлт нь хүрээгүй л явж байгаа. Заавал тэр өндөрлөгт хүрэх бас алд байхгүй хүн. А тэр мэрэгчлээсээ өөрө ташаал авдаг. А тэгээ тэр мэрэгчлэн хүнд өгөөчтэй, улстай өгөөчтэй байх. Тийм ээ? Тэрийг л одоо их зүв зүйтэй хандлага гэж боддгийн. Эцэг эхчүүд ч гэсэн энэ мэрэгчл рүү хүүхдүүдийг ер нь мэрэгчл эзэмшигт нь нөлөөлдөг л дөө. Гэтэ яаж нөлөөлөх вэ гэдгийг бас бодох хэрэгтэй байна. Тэгэхээр тэр хүний бүх насны амьдралыг бид нар өөрийнхөө үзэмжинд өөрийнхөө одоо үзэл сурталт ч юм уу тий тааруулаад нийцүүлэх гэдэг. Тэгтэл бидний хүүхдүүд биднээс хойш амьдрна тий. Тийм учраас тэр хүнийг аз жаргалтай байх боломжоор хангах хэрэгтэй. Сонголтонд нь туслах. Яаж туслах вэ гэвэл хамт яв судал. Хүнтэй уулзвал том хүнтэй уулзахт нь тусал. Тэгээд яг уу энэ мэрэгчл үнэхээр миний хүүхдүүд тохиромжтойгүй юм уу? Чамд болж гэнэ үү? Чи сонирхох уу? Тий. Чи сургуулаа хаяхгүй цаашдаа уртууд цугцанд энэ мэрэгчлээ жаргалтай байх уу? Ерөөсө хүний амьдралын гол юм тэр шттэ. Жаргалтай байхын тухайд л оршиж байгаа шттэ. Тэрнээс биш айгүй хүндэр цалин авах бол амьдралын бол чухал хэрэгцээг хангаж яана л та. Тэгвэл тэр хэмжээгээр бас аз жаргалыг бий болгодгоо. За нөгөө талаар болохоор энэ мэрэгчл одоо ямар мэрэгчлээ огт сонгож амжаагүй хүмүүс мэн энэ мэрэгчл одоо олон талаар хөрөх боломжтой. За ямар ч юм би нөхөс хэлцээр сурчхаар сурж явах хэвцтэй нэг тийшээ өөрөө чиглэлээ олоод явчина. Тэгээс сурж явах хэвцтэй ямар ч хэлсэн би нэг англи хэлтэй хүн болно. За тэгээд ямар ч нэг олон талын мэдлэгтэй хүн болж төгсч таараа. Тэгээл одоо уучраа олё гэж энэ мэдлэгийг сонгож их сургалт орж байгаа хүмүүс бас нилээдгүй байгаахгүй юу? Тэр хүмүүсийн тухайд бас та зөвлөгөө өгөх юм ч өгөх бай. За тэгэхээр миний хүмүүс яг мэрэгчлэг бүтэн бас хүний амьдралын бүтэн хэсэг гэж бас бити хараараа. Яа дэл чиний хүрх гэж байгаа зорилго тэр мэрэгчлийн бүр цаана байгаа. Цаана байгаа. А тэр мэрэгчл бол чиний зорилгодоо өрөх зүгээр нэг арга хэрэгсэл. Багхгүй. Тэгэхээр яг олон улсын харилцааны мэрэгчлийн хөрөх чадвар гэхэлэр олон тишээ хөрөхч болно. Ямар чадваруудыг эзэмшдэг вэ гэхэл нэгдүгээр нь түрүүнээс харилцааны ур чадвар. Тэ? Харилцааны ур чадвар хэзээ хэрэгтэй болдог вэ гэвэл гэр бүлд ч гэсэн. Одоо би тэг гэр бүлтэй зөрчилгүй ээж байх, эцэг байхын тухайд харилцааны ур чадвар хэрэгтэй. Хамт олонтойгоо нийцтэй, хамтын нэг зорилготой багийн гишүүн болоод багаар ажиллахад яг уу. Үнэ харилцааны ур чадвар дахиад хэрэгтэй болдог. За тэр нь хамтран ажиллагч байгууллагуудтай харилцах, харилцааны ур чадвар тэр тусмаа ашигтай гэрээ хилцлэх. Хилцэл хийх ур чадвар гэж яддаг. Тэгэхээр бид нар олон улсын гэрээний хэрэгцээг өөрөөр хэл олон улсын бизнесийн гэрээг яаж хийх вэ? Бараа арчаа тэмрэлтийн журмын дагуу гэрээг яаж хийх вэ? За энэ бүх зүйлүүдийг судлаж одоо мэрэгшсэн байдаг байхгүй. Тэгэхээр өөрөөр хэл хилж байгаа зүйл маань альва компани аж ахуй нэгж байгууллагын олон нийтэд харилцах ажилтан, за гадаад харилцааны ажилтан, гэрээ эрхцэн ажилтан, за хэвлэл мэдээллийн ажилтан, за өөр юу байж болох вэ гэхээр тухайн байгууллагын айгүй хүн цэнтэй байгууллагын ажилтнуудыг хөгжүүлдэг хүний нөөц мэрэгчлэлтэн. За эрдөө нөгөө түгээмэл байгууллагуудад бол бид нар тэрийг хийж чадна. За дээр нь бас юу хийж болох вэ гэхээр олон улсын хүний эрхийн байгууллагууд, олон улсын байгууллагууд би болохоор яг өөрийгөө бас яг энэ мэрэгчлэрээ яваад яг мэрэгчлэрээ ажиллаад айгүй ацтай хүн гэж утдаг. Яа тэгвэл надад тийм ацтай байсан уу, чадвартай байсан уу? Ямар ч гэсэн би нөгөө тухайн олон улсын байгууллагуудын шалгалтанд тэнцээд ингээд ажиллаад ирсэн. Тэгэхээр анхны ажил хөдөлмөрийн гараа маань яг нөгөө айгүй сонирхолтой.
Тэрийг яриад би нэг жоохон энэ яаж хөрвж болдог вэ гэдэг танилцуулах гэдэг. Би хамгийн их зураач нартай ажилласан. Одоо зураач нартай ажиллаад Монголын зураачдын бүтээлийг Европын орнуудад үзэсгэлэн гаргах талаар. Тэгээд Европын томоохон уран зургийн тэмцээнүүдэд Монголын зураачдад уран бүтээлчдийг оролцуулах талын ажил эрхэлдэг байсан. Тэг хамгийн анхны ажлын мань гараад тэр тэгэхээр тэн дээр юу харуулж байгаа нэхэл ягаад тэр надтай хамтран ажиллагч хүмүүс мань сонгосон бэ гэвэл гадаад харилцааны ажилтныг сонгосон бэ гэвэл ойлгомжтой байна. Тухайн тэр цаана зохион байгуулж байгаа талуудтай хамтын гэрээ хийхтэй хамтран ажиллах гэрээ хийх. Тэгээд яг уу нөгөө хүмүүсийнхаа материалыг бүрдүүлэх явуулах те энэ бүх ажлууд тэр гадаад харилцааны ажилтныхаа ажлыг хийж исэн. Тэгэхээр урлаг соёлтойч бид нар холбогдож байна. Хаана хиний ямар хамгийн том үзэсгэлэн ямар гоё дуучны томоохон шоу хийхтэй энэ бүх ажлууд дээр бид нар олон улсын харилцаа буюу гадаад харилцааны мэрэгчлэлнэрээ ашигтай гэрээ хэлцлийг бол хийлгэж болдог. Одоо манай энэ даяаршлын үйл явцын үед өнөөдрийн цагт ор юу бол өөрчлөгдөж байна гэхээр энэ индастриал эйжинг боловсрал гэдэг чинь knowledge age буюу мэдлэг цорилсан тэр 900 бол эхэлсэн. Тэгэхээр энд ягаад төгшн энийг дуртад байгаа мбай гэвэл хүүхдүүд маань ямар нэгэн лимит ийм хайрцагт дотор бити бодороо. Өнөөдөр цалин бага авт юм байна. Өнөөдөр Монгол улсад ажлын байр байхгүй юм байна. Гэж альва мэрэгчлэгийг сонгохтой харж байгаа юм бол энэ дутуу шүү. Тэгэхээр чи өөрөөгөө дэлхийд өрсөлдөх хүн болохын төлөөл явах хэвээр. Ерөөсөө тэр. Тийм учраас аль мэрэгчлэг ирээдүйд илүү одоо үн цэнтэй байх вэ? Мэрэгчлээсээ илүү хүний ямар ур чадвар ирээдүйн хүний ур чадвар байх вэ? Тэгээд юг хэл чинь гэхэлэр олон талын мэдээллийн их сурулж би болсон. Тэгэхээр нэгдүгээр нь миний хүүхдүүд хилээ сайжруулаарай. Хоёрдугаар нь хайрцагнаас гарч хамгийн түрүүнд бодох хэрэгтэй. Тууштай цагаа одоо зөв хуваарлаад тууштай сууж суралцах хэрэгтэй. Унших хэрэгтэй. Энэ бол залуу нас үүнд зориулагдсан гэдэг. Тэгэхээр ерөөсөө юу хэлээд байна гэхэлэр хамгийн одоо ирээдүйд их өрсөлдөх чадвартай ирээдүйд компаниуд ямар хүнийг авах юм? Ирээдүйд ажил олгогч ямар хүнийг авах юм? Ирээдүйд чи өөрөө яаж ямар ажил олгогч вэ? Энтерпренер ч юм уу байх юм? Гэт ингээд бодхолэр хамгийн түрүүнд одоо зарим судлаачд хэлж байна. Хамгийн түрүүний ур чадвар бол энэ сэтгэх чадвар одоо шинээр одоо бодох бүтээлч шинж чанар гэж байна. Тэгэхээр хүний soft skills гэж хэлдэг. Тэгэхээр тэр бүтээлч шинж чанар өөрөөр хэлвэл одоо creativity гэж хэлдэг тий. Ирээдүйд санаа өнтэй болно. Санаа өнтэй болно. Энэ шин хилээд байгаа санаа бол өөрөө оюуны өмчийн одоо эргцээг бол зөрчихгүй байх хэвээр. Тэгэхээр ийм шилдэг санаа гаргадаг хүмүүс үн цэнтэй болно. За дараа нь бол химэл оюун ухаан үн цэнтэй болно. Химэл оюун ухааны чиглэлээр ажиллаж байгаа мэрэгчлүүд бас их үн цэнтэй болно. Энэ бүх шин санаа, шин мэдлэгийг Монгол улсад түгэн дэлгэрүүлэх тийм энэ чиглэлд бол улс орондоо их хувь нэмэр оруулдаг. За олон чиглэлээр хувирах чадвартай гэж төрүүлсэн давхар мэрэгчлэл эзэмшсэн тохиолдлууд аюулгүй байдгийн. Тэгэхээр давхар мэрэгчлэл эзэмшсэн ч гэсэн альва байгууллагын нүүр царай байх. Тийм альва байгууллагын нүүр царай байх. Цэгцтэй системтэй мэдээлэл өгөх, мэдээллийг бэлтгэх, түгээх энэ бол маш том чадвар гэдэг нь олон улсын харилцаар суралцж байгаа үед. Тэгэхээр энийг бол ямар салбаруудад хэрэгжүүлж болох вэ гэвэл шинжлэх ухааны салбарт ч гэсэн тийм ээ. Одоо бид нар мэдээллийг боловсруулж түгээх гэдэг дээрээ бол хангалттай суралцаагүй салбарууд бол байдаг. Маш их зүйл хийгээд байгаа хэрнээс тэрийгээ сурталчилж мэддэггүй тийм ээ. Тэрийг олон түмэнд танилцуулж чадахгүй байгаа тэр ур чадварууд нь тутамг байгаа салбарууд байдаг. Тэрэн дээр энэ олон нийттэй харилцах, олон улсын харилцаа, за хамтын ажиллагааны чиглэлээр бэлтгэгдсэн Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны сургууль, олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургууль гэдээ одоо байгаа. Энэ хүүхдүүдийн маань бас ихтгэл үзүүлээд энэ хүүхдүүдтэй маань ажилласаа гэж үздэг. Шинэ хүүхдүүд, шинэ төгсөгч нь маш мундаг болж байгаа. За олон улсын харилцааны мэрэгжлийн тухай хүүхдүүдийн хувьд за мөн эцэгчүүдийн хувьд ч юм уу ямар нэгэн буруу ойлголт байгаад байна даа гэж таны хувьд харж ирсэн зүйл байвал уу? За аливаа зүйл нөгөө хоёр талтай болохоор олонч талтай тийм ихэвчлэн одоо ингээд хүүхдүүд боддгийн олон улсын харилцааны мэрэгчлэл бол ерөөсөө хэл сураал болоо юм байна гэдээ боддгийн.
Олон улсын харилцааны мэргэжлэр сурч байгаа хүмүүс хамгийн багадаа хоёр хэлээр маш сайн ярьдаг болдог тий. Тэр тухайд өөрийгөө бас хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд яг хуу эн чинь орчуулагч талын л мэрэгжил юм биш үү гэд ингээд бас хардаг. Тийм учраас яг хуу мэрэгжил хээс илүү мэрэгшил юм байна. Тэ өөр мэрэгжилтэй олчих. Тэгээ хайж байгаа нь олон сарилцаа сурч гэдэг юм уу. Ийм бол хандлага байдгийн. А нэг талынх нь. А нөгөө талынх нь хандлага болохоор айгүй гоё хүмүүс. Зүгээр л ингээд нөгөө ерөөсөө нэг яаж хөдөлмөрлөж, яаж тэр мэрэгчлээ эзэмшээд, яаж тэр өөрийнхөө бахархлыг бий болгоод ажиллаж байгаа гэдгээсээ төрүүлээд яаж хурдан тийм болох вэ гэдэг талыг боддог. Өөрөөр хэлбэл тэр бол ерөөсөө нэг хөдөлмөр орохгүйгээр амжилт бүтээт байгаа юм шиг нэг тийм хардгийн. Айгүй тийм цэвэр цэмцгэр ажил, ганган ажил гэдэг ингээд боддог. Аа, яг өнгөцгөн харахад тийм. Тэгээ ихэвчлэн октод их тохиромжтой ч гэдэг юм уу. Ийм хандлагууд байдаг. Би нэг бол нэг тийм оновчтой гэж боддгоо. Ухаантай юу гэдгийг олон улсын харилцааны мэрэгжил олон ур чадварыг бий болгодог. А зөвхөн хэлний ур чадвараас илүү. А энэ нь болохоор гадаад хэл соёлын сургууль гэдэг жишээлбэл Монгол Улсын их сургууль дотор байна. Тэр бол цэвэр яг хэлээр төгсдөг. Одоо хэл зүй, орчуулагч, багш, мэрэгчлэр төгсдөг хүмүүс байдаг. А олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургууль гэх юм бол энэ бол арай ялгаатай. Энэ болохоор цэвэр бүр нарийн мэрэгчл гэж би боддог. Ер нь олон улсын харилцааны мэрэгчл бол аягүй болон ур чадварыг хүнээс шаарддаг. Тийм ур чадварыг ч гэсэн манай багш нар бий болгодог. Харилцах ур чадвар, анализ хийх ур чадвар, за дээр нь асуудлын голыг олж авах ур чадвар, за дээр нь маш хурдан яг уу сэтгэх ур чадвар. А түрүүний хэлсэн байн хувьсан өөрчлөгдөж байгаа. Энэ чинь статик хөдөлгөөнгүй юм биш. Дэлхий дээр болж байгаа бүх процесс. Улс төрийн процесс, за эдийн засгт болж байгаа үйл явдал, соёлын хамтын ажиллагаа. Энэ бүх зүйл ерөөсөө мэдээлэл дээр нь те хөгжцсөн байгаа учраас энэ бүх зүйл ерөөсөө маш их зин амг бүр амар их хөдөлгөөнтэй, маш хурдан болсон. Тэгээ энэ хурдан үйл явцад яаж хурдан одоо Монгол улсын тухайн тодорхой салбар өөрө хөрөх чадвартай байх вэ гэдг нь тэнд ажиллаж байгаа нөгөө сэтгэлгээтэй ажилтны стафаас бүр хамгийн их хамааралтай. Тийм учраас маш нарийн мэрэгжил жижигхэн юм дээр хамтын ажиллагаа харилцаа унах тохиолдол байдаг. Тэ? А одоо олон улсын томоохон хурал зөвлөгөө дээр байр сууриа илэрхийлэх байдал. Дайн болж байгаа үед байр сууриа илэрхийлж байгаа дипломатуудыг та нар телевизээр харж ирсэн. Тэр хүний дотор бол гал асж байгаа. Тэр хүний дотор дүүр нүлэмс байгаа. Тэгтэл тэр хүний байр сууриа илэрхийлж байгаа байдал ямар байна вэ? Тэрний зорилго нь юу вэ гэхээр бусад олон улсын инхтайны төлөө хамтын ажиллагааг эх орнлогоо татахын тухайд байгаа. Тэгэхээр ямар байдлаар нөхцөл байдлыг эх орондоо эргэж шийдвэрлэх вэ? Яаж тэр одоо хамтран ажиллагчдыг бий болох вэ гэдэг. Томоос нь харуул энэ. Аа өөрийгөө хамгийн гол нь энэ нөгөө хүүхэд нас, залуу нас чи юуг бүрдүүлэх хэвээр нас вэ гэхээр мөнгө хөрөмтлүүлж хүчрэхэг болохосоо төрүүлээд өөрийгөө сурах арга барилд сургасан байх юм нас. Амьдралын турш тэр арга барилаараа хүн явдаг. Тийм учраас сурахын төлөө байгаараа сурах арга барилаа өөртөө бүрэн гүцэд төлөвшүүлж авах хэрэгтэй. За түрүүн таны хэлсэн доотлон хоёр хилтэй байх хэрэгтэй гэсэн шүү дээ. Тэр маань төрлөх хил маань ороод хоёр хилтэй гэсэн үг үү? Эсвэл төрлөх хэсэн хилээс гадна хоёр хилтэй гэсэн үг үү? За хилний үед болохоор эн чинь нөгөө хил сурахын үндс нь өөрө их хил үүдэг. А тэгээд зөвхөн хоёр хил биш одоо хүүхдүүд маш олон хил сонирхон судалдаг болсон байна. Тэгэхээр олон улсын харилцааны мэрэгчлэгтэн ялангуяа бүр улсаа төлөөлж байгаа хүмүүс, улсаа төлөөлж байгаа элчин сайдын яамны ажилтнууд, гадаад харилцааны ажилтнууд энэ хүмүүс маань их хэл за дээр нь дараагийн мэдээж дэлхийн хэл байт юм өнгөр наривчилж мэрэгшсэн байдаг л тоо. Тэгэхээр бусад хүмүүс гадаад хэлийг яг мэрэгжлийн төвшөндөө бол ингээд сайн суралцсан байдаг бол олон улсын харилцаанд суралцж байгаа хүмүүс яг ялангуяа улс төр эдийн засгийн чиглэлээр одоо ажиллаж байгаа хүмүүс маань хилийг бүр тухайн үе улсынх нь унган одоо иргэн шиг сурсан байхгүй болтгүй. Бүр эн чин улс үндэстний эрх ашигын асуудал яригддаг учраас их нарийн. Тэгээ энэ бүхний тулгуур нь болохоор мэдээж төрөх хэл маань монгол хэл. Тэр тухайд одоо дипломат мэрэгчлэр гадаад албаны ажилтан мэрэгчлэр суралцж байгаа хүмүүсд бол яг төрөх хилийг
маш наривчлалтаар заадаг. Өөрөөр хэлбэл энэ маань болохоор юунд одоо хэрэгтэй байдаг вэ гэхээр санаага инх цэгцтэй зүв зүйтэй илэрхийлэх. За бусдын санааг мөн инх цэгцтэй гол агуулгыг авч одоо дамжуулах үү гэм. Энэ дээр боловсруулж байгаа бичиг баримт боловсруулах ажил бол бидний хамгийн их ажил үү. Тэгэхээр энэ чиглэлдэр бол төрөлх хилэндээ тааруухан явах юм бол хизээч гадаад талтны ажилтан, гадаад тарилцны мэрэгчлэлтэн байж чадахгүй. Яагад гэвэл тэр эргээд нэг ойлголтын зүрэг бий болгоно. А та хэдийгээр англи хэлийг ус цасны адил сурсан байх юм бол монгол хэл рүү хөрүүлж чадахгүй тэр мэдлэгийн ач тус өнөөдөр манай улсад хэрэг байхгүй. Тэгэхээр энэ нөгөө гадаад хэлийг суралцах гэдэг мань өөрөө их нэг талаас их хөдөлмөр шаарддгийн юм шиг байгаа юм. Их хөдөлмөр шаардна. Тэгээд их дадлага практик шаардна. Тэгэхээр би нөгөө энэ чиглэлээр суралцж байгаа хүмүүсттэй нэг зүйлийг хэлэхэд та бүхэн одоо сургууль төгсөөд юм уусвэл оюутан байхдаа сайн дурын ажил энэ төр хийдэг тийм ээ. Тэр айл болохоор орчуулга хийгээрэй. Орчуулга хийдэг ажлаас битгий татгалзаарай. Тэгээ тэрэн дээр заавал мөнгө хөлс авах хэрэггүй. Тэ? Тэрний тухайг нэгдүгээрс тавьж болохгүй. Аа гол нь чи туршлагатай болох хэрэгтэй. Хэрвээ гол улс үндэснийхээ ашиг сонирхлыг, тухайн аж ахуй нэгж байгууллагын ашиг сонирхлыг хүний эрхийн төлөө нөгөө хилээ чинь буруу хэрэглээд төрлөх хилээрээ зүв зүйтэй тайлбарлахгүй буруу тайлбарлал ингээд ороод ирвэл нөгөө гадаадад сурсан нөгөө гадаад хилээ өндөр түвшинд хөгжүүлж авсны чинь одоо хэрэг гарахгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дөр бол их хил гэдгийг хамгийн нэгдүгürt тавина. Мэдээж дараа нь нэгдсэн үндэсний байгууллагын хэл тийм ээ. За олон улсын харилцааны мэрэгжлийн үед ингээд гадаад улстай одоо харилцаа их юм чухал мэрэгжлээ шүү дээ. Тэр хүүхдүүд маань гадаадд суралцсан нь илүү үр дүнтэй, илүү миний ирээдүйд хэрэгтэй гэсэн бас нэг талын ойлголт байдаг. А таны хувьд их орондоо суралцсан дээр гэж боддог уу? Гадаад суралцсан дээр гэж боддог уу? Хөөр яг хэлий гэж хэлсэн. Хариулт байхгүй юу? За энэ эхлээд хүн 10 жилд болохоор одоо ерөнхий боловсролын сургуультай ерөнхий мэдлэгүүдийг эзэмшээ явдаг тийм ээ. За дараа нь ихтэй сургуульд орохдоо мэрэгчлийн бүхэн эзэмшихгүй шүү дээ. Мэрэгчлийнхаа наад зах нь ихний шатыг давдаг. А тэр ихний шатыг давснараа тэр мэрэгчлэрээ нарийсгах, наривчлж суралцах цааштай ажлын байран дээр тэрийг хэрэглэх боломж бүрддэг. А тэгэхээр дөнгөж одоо би бол гадаадд суралцах нь илүү, Монгол улстай суралцах нь илүү гэдгээс төрүүлээд хамгийн түрүүнд тэр хүн өөрөө сурах арга барилыг өөртөө төлөвшүүлж чадсан бол дэлхийн хаанч суралцсан мэдлэг мэдээлэл бүгдээрээ ханаас жолоод мэдэх боломжтой болцсон. Тэгээ мэдээч одоо хөгжингөө оронд суралцах, тэдний соёлоо суралцах маш чухал байлгүй яах вэ тий? Тэгтээ зүгээр миний санаа, зүгээр хүүхдтэй ажилладаг хүний хувьд, ээж хүний хувьд хэлэхэд бол эхлээд өөрийнхөө их оронд хэрвээ тэр мэрэгчлэл чинь байгаа бол тэр мэрэгчлэр чинь сургадаг ихтэй сургууль байгаа бол эхлээд өөрийнхөө улсад төрлөх хил дээр тус мэрэгчлээ эзэмшээд аваарай. А тэгээд тэр мэрэгчлээ илүү өндөр түвшинд гадаадын ихтэй сургууль тийм ээ хилээ ашиглаад та бүхэн суралцах боломжтой өргөн нээлттэй байгаа. А жаахан юу дутагдaltaй зүйл ажиглах гэдэг. А нэгдүгээрт нөгөө төрлөх мэрэгчлээ хил дээрээ сураагүйгээс болоод төрөний хилдэг нөгөө их хил дээр ажиллах боломж ара багтаа хүмүүс төгсж ирээд байдаг. Тэгэхээр тэр мэрэгчлийнхаа зах цухыг өөрийнхөө одоо төрлөх хилээр олж аваад дараа нь гадаад улстай суралцаад ирвэл өнөөдөр чи мэдлэгээ системтэй бүрдүүлээд хөгжих үйл явц чинь харьцангуй хөнгөвчлөгдөж ирнэ гэж хэлэх гээд байгаа. За хоёлаа ярилцлагын төгсгөл мэрэгч сонголтын зөвлөгөө хүүхдүүдтэй өгөөд хэлцгээе. За мэрэгжил сонгоно гэдэг нь хүн амьдралынхаа бүр тэн хагасыг тэн хагасаас илүү хэмжээг бол сонголтоо хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр таны амьдрал аз жаргалтай байх уугүй юу гэдэг тэр шийдвэрийг та гаргах гэж байна гэсэн үг. Тэгэхээр ямар тохиолдолд аз жаргалтай байх вэ гэдгээ бодох хэрэгтэй байна. Юу хийвэл би хамгийн одоо сэтгэл одоо таатай сэтгэл хангалуун байх вэ?
Жишээлбэл би одоо жишээл олон улсын байгууллагад ажилладаг. Би хүний эрхийн төлөө, хүүхдийн эрхийн төлөө, хүний эрхийн төлөө ажиллах сонирхолтой учраас энэ байгууллагад ажиллаж байгаа. Тэр нь миний олон улсын харилцааны мэрэгжлийн бас нэг чухал хэсэг. Олон улсын эрх зүйч мэрэгжлийн бас нэг чухал хэсэг хүний эрхийн хүмүүнлэгийн харилцаа байдаг. Тэгэхээр сонирхож байгаа зүйл хүнийг ядраадгүй. Сонирхож байгаа зүйл хүнийг улам бүр ингэж хөглөдөг, аз жаргалтай байлгадаг. Би илүү их хөгжих юмсан, би илүү их амжилт гаргах юмсан. Магадгүй нөгөө талаас би илүү цалин авах юмсан ч гэдэг. Энэ чиглэл рүү тэр сонирхож байгаа зүйл чинь хөтлөдөг. За би огт сонирхолгүй байгаад яг өдөржин би нэг зүйлийг ингээд өрөө тавиад байдаг энэ ажил бол миний ажил, миний хувьд бол биш. А би тэр өдрийг нэг тэр ажлыг нэг л өдөр хийн. Хүчээр хийх бах. Тэ? За магадгүй та 4 жил ингээд сураад эцэг эхийнхээ одоо ихэнх нь дийлэнх нь төлбөрөө төлүүлж байгаа тий. За тэгээд энэ юмуудыг хийж ийн ээж аав та нарын тухайд ажиллаа зүтгээд ингээд та нар сонголтоо хийгээд. Тэгээд бичсэн чи яана жилийн дараа энэ миний сонирхтгүй мэрэгчлээ чи би ийм гэж бодоогүй. Тэгээд эхэлдэг тий. Тэгэхэд тэр дундаа за гинтгэх зарим бодно. Энэ ээж авах юмгүй би буруу юмд үрчлээ дээ. За би төгсгүй л бол болохгүй гэл ингээд. Амьдралд өөрчлөлт хийжээч гэж болно. Энэнд бэлэн байх хэрэгтэй. Хамгийн гол нь зөв сонголт хийх юм тухайд тий суралцаад үзээд за энэ болохгүй байна гэж бодсон бол чи болохгүй л байна гэсэн үг. Тэгвэл энэ үүтэй холбоотой өгөхлөр анхнаасаа зөв сонголт хийх хэрэгтэй. Сонголт нь юу нөлөөлөх вэ гэхээр нэгдүгürt чиний өнөөдрийг хүртэл 16 7 нас хүртлээ юу уншиж юу мэдчих авсан юм бэ? За дээр нь чи хувь хүний хувьд ямар одоо тий төлөвшлийг олж авсан юм бэ? Магадгүй чи одоо нэг хүнтэй ажиллах сонирхолтой хүн биш болно шүү дээ. Дандаа хүнтэй ажиллах, хүмүүстэй ярилцах сонирхолтой. Хүний амьдралыг айгүй гоё ингээд нөгөө төвчээртэй сонсдог хүн биш болно шүү дээ. Тийм бол чамд илүү зохимжтой мэдрэгшил нь нийгмийн ажилтан, сэтгэл судлаач, өмгүүлэгч тий ингээд энэ төрлийн хүмүүс биш болно. Эсвэл чи ингээд хамт олон ангийнхаа хүүхдүүдэд мэдгүй хичээлийн зааж өгмөр санагдаад самбарын өмнө гараад ярьдаг хүн биш болно шүү дээ. Ялангуяа чиний нөө найз нөхдөдтэй тусалж байгаа тэр арга хэлбэр чинь тэр хүний сурлагын амжилтанд нөлөөлж болно. Тэгвэл чамд багшийн чадвар, багшлах тийм авиас тийм ур чадвар бүрдэж бий болох эхний юмуд бол тавигдсан байна гэж харах хэрэгтэй. Аа, өөрийгөө шинжилж бодох хэрэгтэй байхгүй нэг өөртөө ярилцсан гэдэг шиг. Өөрийгөө шинжилж бодох хэрэгтэй. Би юунд илүү сайн бай. Магадгүй чи бүр чимээгүй орчин тийм хийвэл чамд аюу гоё юм. Одоо бүтэмж сайтай болж болно шүү дээ. Тэгэхэр чи юу хийх вэ гэж бичдэг хүн байж болох нь вэ? Тэ чи зурдаг хүн байж болох нь вэ? Тэ авиас чинь хаана байна вэ? Аа тэгэд их олон хүндний өмнө тайзан дээр гармаар байдаг хүн байж болно. Чи телевиз олон нийтэд харилцах мэрэгчлэлтэн байж болно. Тэ тэр чиглэлийн хэвлэл мэдээллийн хүн байж болно. За ямар нэг юм дээр ингээ нухад суудаг, нихур ажил байж болно. Тооцоолн бодохтой чи бүр гаргууд байж болно. Чи мундаг нятлан бодохч болно. Эдийн засгч болно. Тэ эн ур чадваруудаа бас нэгдүгээр та ажиглахын зүйтэй. Тэгээ танаа хүүхдэд ямар ур чадвар байна гэдэг нэг өдөр эцэгх нь мэдчихгүй тий. Хүүхдтэйгээ байнга ярилцаад зүгээр энгийн байдлаар ярилцаж явах тунд хүүхдэд чи ямар ур чадвар байдгийг амьдрал дээр ажиглаад харж болно шүү дээ ээж аамар. Миний хүүд нэг тийм зүйл байгаад идэг юм да. Чи тэргийг юу гэж бодож чинь гэдэг юм. Энэ зөвлөгөө л тэр тусламж. Тэрнээс биш өнөөдөр яахгүй чи 4 жилийн дараа хин чиш болох гэдэг нь чон мөнгө олохгүй чон доо ажлын байр олохгүй. Ингиж битгий хүсэл мөрөөдлийг нураа гараа гэж. Хүсэл мөрөөдөл бол хязгааргүй. Боломжоос хамаарч битгий мөрөөдөрэ гэж би хэлдэг хүүхдүүдэд. Хүний амьдралын нөхцөл байдал амьдралын чанар янз бүр үйлч болно. Өнөөдөр байхгүй боломж чиний мөрөөдлөг үгүй хийхгүй. За, маш их баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Өнөөдөр бид хүүхдийн сангийн хүүхдийн засаг хөтөлбөрийн зохицуулагч Цолмонтой ярилцлаа. Юуны өмнө их сургуульд олон улсын харилцааны мэрэгчлэлтэн ямар хичээл үздэг вэ? Олон улсын харилцааны мэрэгчлэлтэд одоо оюутан хэлэд бол заавал үсэх ёстой гэдэг хичээлүүд байгаа. Жишээлбэл одоо олон улсын харилцааны түүх гэж байгаа, дипломат талбарын түүх, тэгээд ёс зүй, зан заншил гэх мэт зүйл ийм үздэг хичээлүүд байгаа л да. Аа тэгээд бүс нутгийн харилцааны түүх тийм ээ. За тэгээд яг хавхч оюутан ч одоо ингээд аль чиглэл рүү илүү нарийнсах вэ? Жишээлбэл бүс нутгийн судлал гэж байна. Эсвэл одоо хөрш орон судлал гэж байна тийм ээ.
тэгээд олон улсын эдийн засаг гэж байна. Тэгээд хичээл ингээд нарийнсгал үзсэн. Өмнө нь бол одоо өөр идэвсэн. Одоо болохоор оюутнууд ороод нөгөө хичээлээ өөрсдөө интернетээр сонгоод тэгээд үздэг болсон учраас одоо арай илүү нээлттэй гэсэн үг одоо. Үзэж байгаа хичээлүүдийг харахад бол олон улсын хэлцээр сурж байгаа үед мэн төсөөд зөвхөн дипломатын ажил хийдэггүй өөр өөр чиглэлээр хөрөх боломжтой боломж юу нэг өргөн байдаг байна. Боломж бол ер нь өргөн шүү дээ. Одоо ялангуяа одоо шин тэгээд дэлхийн харилцааг глобал шигтэл интегралчлагдал байгаа штэ одоо эдийн засгийн чиглэлээр, улс төрийн чиглэлээр, соёл хүмүүнлэг тэгэл одоо бүх чиглэлээр л нөхөд улс улс чинь хамтран ажиллаж штэ. Бүс нутгийн хэмжээнд тэгэл Америк ч юм уу, Солонгос ч юм уу тэгэхээр ерхэд бүх мэдрэлтээ одоо суурь болж өгч юм уу ингээд бүх мэдрэлтээ холбогдож болно. Олон харилцааны мэдрэлтэл бол. Одоо шилжил өөр чиглэлүүд рүү оюутан маань ямар чиглэлүүдийг илүү сонгож мэдрэлээ дэшлүүлж одоо ажилладаг шилбэл эдийн засаг шиг юм хөлтэй хэрхэн холбогддог вэ? Залуусын харилцаа гэхэл ингээл нэг суур ерөнхий суур баг тэ. Тэн дээр бол олуусын эдийн засаг гэж байна. А хууль эрхцээ. А тэгээд олуусын устрын холбогдохоор геополитик гэд орчиж байгаа. Тэгээд соёл хүмүүнлэгийн харилцаа гэж болно тийм ээ. А тэгээд өөрчн санхүү эдийн засаг байгаа тийм одоо жишээлбэл Монголын компаниуд айгүй олон компаниудад дэлхийн хувьцааны зах зээл дээр гарч байгаа шүү дээ. Ингээд бүх харилцаанууд ерөөсөө салбар бүртэл харилцаа үүсэж байгаа байхгүй. Тийм учраас ингээд холбогдол цаашаа ингээд яг чиглэл чиглэлээрээ л хөгжинө гэсэн үг. Яг тэр ажлын байрн дээр өдөр тутмын яг юу хийж бүтээдэг вэ? Шилбээ судалгаа илүү хийх үү эсвэл хүмүүстэй харилцах нь илүү байдаг уу? Одоо төгсөөд ажил дээр гарсан хүмүүсд үү? Гэхдээ яг төгсөөд гарсан хүмүүсд янз бүр л дээ. Мэдээж тохиолдол жишээлбэл яг мэрэгчлэр дипломатын мэрэгчлэр ажиллаж байгаа хүмүүс яг мэрэгчлэр ажилд ороод өдөр тутмын ер нь яг юу хийж бүтээж ямар ажил хийдэг вэ? Одоо шин төгссөн хүмүүс тэгэл байгууллага дор хоочно багаас л эхэлсэн шүү дээ. Практик олж авахын тулд тэгэл дадлагч нь туршлагач нь тийм учраас ерөөсөл тэр чиглэлийнхаа бүхэл юм хийнэ гэсэн үг л дээ. Тэгэл хүн чинь дадлагч аа л ирэхээр туршлагатай болвол тэгэл илүү нарийнсдаг шүү дээ. Тэгэл яг хуу мастер сурч болно. Мэргэжлийн нарийнсхад. Эсвэл мэрэгшил олоод тий хийж байгаа юм илүү дадлагч аа мэрэгшилтэй болоод тэрүүгээрээ илүү нарийнс ажиллаж болно. Ер нь ажлын байрн дээр юмыг судалж шинжилгээ илүү дамгаа байд юм уу эсвэл хүмүүстэй харилцах одоо их хэл тавьчих гэдэг юм уу тий илүү дамгаалт юм уу? Ерөнхийдөө бол яг хүмүүсийн дунд орч байгаа учраас хүмүүстэй илүү харьцна л да. Тэгээ яг ажлын хамт ажиллаж байгаа суудаа хайцсан гэмтчлэнгээл яг хуу тэгээ мэрэгжлийн чиглэлээр бол ажилла мэтэж бас мэрэгжлийн чиглэлээр хийн тэр аль аль нь л байна. Тэгээ илүү хүмүүстэй харьч бас суун тэний хүмүүсийн дунд ороод нийгэмшин гэдэг шүү дээ. Тэгээ тэр бол заавал олон улсын харилцааны мэрэгжлтэй хүмүүс гэхгүй бүх хүмүүс л одоо тулгарч байгаа асуудал. Тэгээ одоо ерөөсө хоёр шилбэл нэг Монгол улсын нэг байгууллага байлаа гэхэд тэний одоо гадаад харилцааны албанд нь ажиллах гэхэд өөр нэг гадаад улстай харилцах тэр харилцааг л зохицуулах ажилтан гэж ойлгох уу тий? Тий одоо манай сургуулийн төгссөн хүмүүс нэлээ олон хүмүүс бол гадаад хэргийн яамд ажилладаг. Тий манай хамт төгссөн манай анги хүүхдүүдчсэн бас ажилладаг. А тэгээд төрийн байгууллагын гадаад харилцааны байгууллага бол ер нь гадаад харилцааны алба гэж байгаа шүү тий газар хилтэс тэнд ажиллаж болно. Ашинд ажиллаж байгаа. Тийм туршлага аюул хэдэг. А тэгээд заавал улс төрийн алба гэхгүйгээр төрийн бас байгууллагууд байх штэ World Vision ч юм уу эсвэл Noob ч юм уу тий. Гэх мэтчлэнгаар юм эсвэл компаниуд ба хувийн аж ахуйн нэгжүүдээ одоо гадаад харилцааны хэлцгэж байгаа. Тэгээд гадаад худалдаа ч юм уу тий. Тэгээд бүх чиглэлээр л энэ гадаад харилцаатай хамааралтай чиглэлээр л ажиллаж байна. Дүнш төгсөөд ажил орж байгаа дипломч элчин сайд төрөх төр зам ер нь ерэн яаж элчин сайд болд юм бэ? Хүүхдүүд юм одоо энэ мэдрэгчлийг харахтаа элчин сайд болдог гэдэг нь те гадаад төлөөлж ингэж ажилладаг гэдэг нь гоё зүйлээд байна. Энэ хүртэл зам нь ер нь хэр урт удаан зам байдаг вэ? Элчин сайд энэ бол яг нь мэдрэгчлийн гадаад харилцааны сургуульд манай сургуульд ороод төгсөөд тэгээд ажиллаа тийм ээ. Нэлээд хугацаанд ажилласны дараа элчин сайд болж байгаа шүү дээ тийм хүмүүс зөндөө байгаа. Тэгэхээр энэ мэдрэгчлийн одоо нэг чиглэл юм уу да тий яг үндсэн чиглэлтэй дипломат ч юм бол элчин сайд болно эсвэл гадаад харилцааны чиглэлээр төрийн байгуулт ажиллаж болно гэдэг юм аа тэгээ яг
эрчин сайд болж байгаа. Тэгээ үндсэн чиглэлүүдийн нэг заавал эрчин сайд болох алдаач биш л дээ. Аа тийм. Үндсэн чиглэлүүдийн нэг. Тийм. Өөр бүсэд яг ямар ямар чиглэлүүд байдгийг. Төрөө нэг авиас хэлсэн шүү дээ. Яаж байгууллагуудын гадаад харилцаанд ажилладаг. Аа тэгээд яг уу эргээд багшиж болно шүү дээ тийм ээ. Эргээд мөсөө халуун харилцааны сургууль дээр багшилж болно. Тэгэхээр илүү академик төвшөнд судалгааны төвшөнд гэх юм уу тийм ээ. Ингээд хичээл заагаад тэгээ явж болно тийм ээ. Тэгээ тэгэхээр тэр хөрөх боломж өргөн байгаад байгаа дээр өөрөө оюутнууд манд их сургуультай эзэмших чадварууд нь бас айгүй олон төрлийн чадварууд эзэмших чаддаг гэсэн. Аа. Үгүй тийм ээ. Ер нь бол оюутнууд одоо тийм эзэмших чаддаг яг энэ мэдлэгээр суралцнаар эзэмших чаддаг чадварууд юу гэдэг вэ? За манай МУС-ийн олон сайлцааны нийт хөдөлгөөний сургууль аа тэгээд олон сайлцааны тэнхэн бол одоо энэ олон сайлцааны мэдлэг олгож байгаа гол агуулгалт тий. Аа тэгээд чадвар гэхээр яг оо юунд бид нар чинь гол бол үндсэн хичээлүүд үзэж байгаа шээ. Жишээлбэл олон сайлцааны түүх улс төрийн харилцаа аа тэгээд бүс нутгийн харилцаа, соёл хүмүүнлэг гэдэг ерөөсөө энэ олон улсын харилцаатай хамаарч байгаа бүхэл чиглэлийг үзэж байгаа байхгүй тийм ээ. Олон улсын эдийн засаг гэж үзсэн. Тэгэхээр үзэхгүй юм бол ер нь л ховордоо. Тэгэхээр яг нэг жишээлбэл инженер, менжнер ч юм уу физик хийм бол арай үзэхгүй шүү дээ. Нийгмийн шинжилгээ учраас тэгэхээрс бол энэ улс төр эдийн засаг тэгэл геополитик, соёл хүмүүнлэг гэж бүх юмэл хамаарч байгаа. Тэгээд дээрс нэмээд хэлэхэд нэг салбар чиглэлийнхаа хилийг бас үзсэн. Жишээлбэл Хятад судлалын анги гэж бас байдаг чиглэл, Орос судлал, Бүс нутгийн судлал, Европ, Америк судлал гээд тэгэл яг судалж байгаа чиглэлийнхаа хилийг нарийсгаж үзнэ. Англи хэл, Хятад хэл гэх мэтчлэнээр. Одоо хүмүүсийн одоо хүүхдүүдийн хувьд л олон улсын харилцаагаар суралцахад ямар тач хилтэй болно те? Олон улсын харилцаа суралцаад үзсэн ямар тач нэг эсвэл бүр хоёр хилтэй байдаг гэдэг тийм зүйлээд нь шүү дээ. Тэгэхээр сургууль дээр мань өөрөө хилийг илүү бус сургуулиудаас илүү одоо ингэж болчилж заад юм уу тэр заахаар дээр бидгүүсвэл оюутнуудын хувьд өөрсдөө хичээснээр сурдаг уу ер нь яг энэ хилний сургалтын тал дээр сургалт ямар байдаг вэ? Манайд орж байгаа оюутнууд бол яг хуу хилийг одоо зайлшгүй шаардлага одоо шаардлага үтнэс сурч илүү нарийсгаад одоо бас нэг даваар мэрэгжил маяг эзэмж байгаа байхгүй юу. Тэгэхээр бол яг хилийг хил сурыг хилэнд илүү дуртай хөвгтөө заа харилцаанд ороод тэгэхээр сурчих гэсэн юм зорилгоор бас хандж болохгүй. Тийм хүмүүстэй байл зүгээр хилний сургалт гарч болно шүү, тийм ээ. Харилцаанд орохоор бол одоо тэр яг бүс нутгийн юм уу, тийм хятад судлал, америкч судлал, орос судлал ч юм уу, тийм ээ. Ингээд яг судлаад ирэхээр зайлшгүй тэр хилний нөөц хэрэгтэй болдог. Тэгэхээр ингээд давуур тэрний давуур мэгжил маяг, мэгжил маягийн тийм ээ. Мэгжил бас давхар болгоцож байгаа. Тэгэхээр яг хүмүүс арай бас юм сурч л байгаа юм л дээ, илүү юм сурч байгаа. Аткес яг хуу зүгээр хэл сурчийгээ тарилцаанд орвол бас өрөсгөлтөө. Тэ хэлний сургалт үзэндэл байгаа шүү, тэ. Тэ. Одоо яг чарахгүй хэлийг хичээлийнхаа дундуур угаасаа зав сулцах шаардлагатай болдог учраас нэг даавар мэгжил болж хэл эзэмшдэг гэсэн үг байна шүү, тэ. Тэ. А өөр магадгүй олон улсын харилцааны чиглэлээр сурцснаар даавар мэгжил болж эзэмшдэг тийм мэгжлийн төрлүүд хэлбэл юу гэдэг вэ? А олон улсын эдийн засаг байна. Олон улсын их хэцүү, хууль их хэцүү байна тийм ээ. Хууль их хэцүүтэй холбоод тэгэл олон улсын эдийн засаг дотор ч бас маркетинг, санхүү гэх хуваагтаа явчиж байгаа. Хууль дотор их хэцүү тэгэл янз бүр айгүй олон чиглэлээр хуваагдана. А соёл хүмүүнлэг бас ингээл чиглэлээр бас бага дотор бас хуваагдаж тийм ээ. Тэгэл энэ явж байгаа даа. Бид манд бүүнөрөө заавал эзэмших хичээлүүд байдаг учраас бүх хүмүүс ерөөсөө яг энэ хичээлүүдийг үзэж судалт юм шүү дээ. Тэгэхээр ер нь үндсэн хичээлүүдч байдаг шүү дээ. Тэнд л энэ ороод урж байгаа. Тэгээд яг эхлээд тэр хичээ үндсэн хичээлүүдэд үзээд тэгээд дараачихаа 1 2 дугаар курс, 3 дугаар курст илүү нарийсгаад тэ хүүхдч нэг юу илүү аль чиглэлээр мэрэжчих вэ? 3 дугаар курсаас ч юм уу эдийн засаг руу явах уу, хууль руу явах уу гэдэг ингээд шийдэж явахаар нарийн хичээлүүд үзэж эхэлнэ л дээ. Тэг. Олон улсын харилцааны сургуулийн оюутнууд дадлах техник гэдэг бай. Дадлахт болохоор ерөөхдөө гадаад хэргийн яам дээр дадлахт гардаг. Заавал гадаад хэргийн яам дээр бас гарах хаал өгөө зүгээр байгууллагын гадаад харилцааны газар хил залгад дээр гарч болно. Гардаг ерөөхдөө. Яг хав үндсэн мэржлийн чиглэл, үндсэн мэржлийн чиглэлээрээ болохоор яг гадаад хэргийн яам дээр илүү гарал зүгээр гэсэн тийм бас юу
Багш нас бас санал болгодог хүүхдүүдсэн дуртай л байдаг л та. Тий. Хэд хэдвэр хүмүүстэй хэр удаа хугацаанд дуртай лээ. За миний бодлохоор би сурж байхдаа 2 дугаар курсынхаа эхний үеэрд гарч ирсэн. Одоо болохоор ерөөхдөө бас тэр орчмол гарч байгаа. Хүүхдүүд юмд бол ерөөсөө уус орнуудыг судалдаг гэж ойлгодог байхгүй. Хичээл дээр юу үздэг вэ гэхээр Хятад гэж ямар улс вэ те? Япон гэж ямар улс вэ? Тийм л юм үздэг гэж ойлгодог. Яг тийм юм үздэг үү? Эсвэл өөр яг юу үз судалдаг вэ? Яг зөв зөв. Яг тэгээд уусуудыг нь судлаа штэ. Хятад гэж юу юм? Соёл нь юу юм те? Одоо яг олон улсын харилцаа хэч нь яг чиглэлээр ингээд бас хуваагдсан гэж ярьсан шүү дээ. Хятад судлаа ямар судлж юм бэ те. Тэгэхээр чи яг хятад судлах нь бол хятадын соёл гэж юу юм, түүхийн судлал тийм ээ. Хүмүүс тэгэл хийж байгаа хоол гээл бүх юм сонирхолтой судлаа шүү дээ. Тэгэл яг тэр чиглэлээр одоо мэршинт бол тэгэл хятадууд одоо яг яаж боддөг, амьдралд яаж ханддаг, ямиг яаж хийдэг гэх мэтчил ингээд нарийн судлах гэсэн үг тийм. Эхний тэр соёл мэлх дээр бол ерөөсөө тэгж улс орн орны нарийн ард судлах юм тийм ордоггүй. Ерөнхийдөө академик мэдлэгийг олж авдаг. Тэгэхээр өөрөө ямар нэг улс орныг судалдаг гэсэн үг байна. Тий, яг зөв. Тий. За, хувь хүн талаас яг энэ мэрэгжил эзэмших хүний хувьд хувь хүн талаас ямар чадвар, тий, ямар онцлогтой байвал зүгээр гэж таны хувьд ажиллагддаг вэ? Хувь хүн талаас яг олон сайлцаг сонирхолтой л хүн байгаа. Тий. Би тий олон сайлцаг илүү судалмаар сонирхоод энэ мэрэгжлийг би эзэмшээ гэж хүүхдүүд чинь боддог шүү дээ. 10 жил төгсөж байгаа ч юм уу, халханд орж байгаа хүүхдүүд чинь ямар ч байсан мэржлийн ингээд бодож байгаа бас зүгээр л дээ, тий. За, би төгсөөд ямар мэржлтэй болох вэ гэдэг. Тэгээ яг гоо тийм үедээ олон сайлцаанд би дуртай гэсэн сонирхолтой болов. Тэгээ сууч болоо шүү дээ. Тий. Одоо яг чадварын хувьд жишээлбэл математикс зүйлээ илүү сайтай байх ч гэдэг юм уу, тий. Эсвэл илүү ихтгэл сайн төлөвлөлт байх, илүү сайн бичдэг байх ч гэдэг юм уу. Яг нөгөө тухайн хувь хүнийхэн чадварын хувьд ямар чадвар байвал илүү зүгээр давуу талтай те илүү сайн байх байдаг вэ? Ер нь аль аль нь л байвал тэгэл болно. Одоо тэрэн дээр бол математик ярих чадвар чи бичих чадвар те. Заавал тийм гэхгүй яг хав жишээлбэл нэг байгалийн шинжлэх ухаан дээр бол физик, математик, хийм, биологи дээр бол яг хав математик сайн хүмүүсд бол тэр чиглэлээ хандаж явал зүгээр л ахалтаа. Гэхдээ заавал олон сайн хэрцээнд математик сайн хүмүүс дими гэсэн юм байхгүй. Өөрөө сонирхолтой бол тэгэл. Тэ эсвэл бичгтээ сонирхолтой бол болно шүү дээ. Яг дипломч мэрэгжил шаардагддаг одоо жишээлбэл чадвартай яг илүү энэ ажилдаа амжилттай байх, илүү сайн байхад одоо заавал шаардах юм чадварууд байгаа шүү дээ. Тэр чадваруудын тухайд жишээлбэл хэлэрмэрч үгүй. Дипломат яг дипломат ажил алба мэрэгжил болохоор яг нөгөө хилцээр хийдэг шүү дээ. Гадаад харилцааны мэрэгжлийн гол ажлыг гадаад харилцаа төгсөөд нэг ажилтай очихоор чинь гол ажлуудын нэг нь гадаадтай харилцсанаа. Тэгээд яг байгууллагуудаа төлөөлөөд гадаадтай хилцээр хийн, яриа хийн, тийм ээ. Тим үед болохоор бас нэг ярих ур чадвар, хилцээрийх ур чадвар гэдэг тэмхэнүүд хамаарна л да. Тим учраас бас тим чиглэлээр сайн хүмүүс бол бас илүү сайн байх. Ажлын нэг хэсэг бол хилцээр байдаг гэж тайлж штэ, тийм ээ. Өөр бас яг ажлын байран дээр гараад хийх нэг тийм чухал зүйлүүдийн тухай хилцээрээс өөр одоо ерэн заавал технологич хүний өдөр тутамдаа ажилтны хийхтэй тийм зүйлс үүдэн тухай. Улсын байгууллагууд сэрдэж хилтрэн хэсгэн зүүн ч юм уу тийм. Аль эсвэл бүр олонсын сүлжээ одоо пицца хаад KFC гэдэг ингээд бас олонсын айлцаар төгсөөд ажиллах боломжтой гэж ярьдэн штэ. Яг ямар ажил хийдэг юм бэ? Олонсын харилцаач одоо ингээд эдийн засаг ингээд эдийн засгийн харилцаанд орж явахаараа бизнесийн байгууллагууд хооронд ингээд салбараа нэгээ тийм. Жишээл Монгол KFC, Burger King гэх мэт гадны том том үндэстэн дамжсан компаниуд салбараа нэг явж байгаа шүү дээ. Тэгэхээр маркетинг менежер байж болно, эсвэл гадаад худалдааны менежер байна. Тиймэрхүү чиглэлээр одоо тэгээд гаднаас тэр төв салбараас нь маань хүмүүс ирж нэг энэ салбарууд чинь үзэж шалгаж явдаг юм л шүү дээ. Тэгэл тэнтэй холбоотой янз бүрийн дүрм журм гээл бизнесийг бас судлаад ойлгол тээ. Тэгэл цаат хүмүүстэйгээ ихээр нь яриа хийн, гэрээ хийн, хилцээр хийн, тэмээ дараачихын төвшөнд мэтлэгээ бас ингээд тэнд ч гэсэн энэ бизнесийн байгууллагад ч гэсэн ороод ажиллах юм боломж олж өндөл байдаг л даа. Тий. Ерөөсөө маркетингаар суралцаагүй гинээ олонсын хэлцээр төгсөөд одоо энэ чиглэлээр бас маркетинг ч юм уу тий, санхүүгийн чиглэлээр ажиллах бүрэн боломжтой гэдэг хэсэг байна шүү дээ тий. Олонсын хэлцээр мэрчээд суур мэрчил болгоо, тэгээд дараа нь маркетингаар сураад илүү явал илүү төхөмтэй, илүү сайн л даа. Тэгээд яввал одоо олонсын эдийн засгийн
бизнесийн байгууллагуудтай ажиллаж болох нь илүү нийлдэг гэсэн үг. Зүгээр яг хуу тэр хүний илүү авьяастай байж болно л да, мэдээж маркетинг дээр те. Айгуу тийм гэнэч гэдэг юм уу, тийм авьяастай бол улс харилцаа мэрэгжлийн эзэмшэд тэгээд ийм улсын бизнесийн байгууллага дээр ажиллаж болно. Гэтэ яг хуу эхлээд бол үндсэн суурь мэрэгжлийн эзэмшэд нарийсгаж одоо сурвал илүү төвтэй. Ижлээ суулжт бага хүмүүдтэй олон улсын харилцаа гэхмэт юм ингээд суурь мэдлэг болгодог мэрэгжил сонгоод тэгээд дараа нь одоо тэрийгээ танилж шиг ингээд чиглэлээ тодорхойлоод илүү гүнзгийрүүлээ судлаад ажиллаад явъя гэж боддог байхгүй юу гэдэг бол энэ тал дээр яагаад ингээд олон улсын харилцааны суурь хичээл гэж нэрлэгддэм бэ те яг өдөр тутмын би ойлсон байхдаа яг ямар чадварыг өөртөө эзэмшиж авдэм бэ гэдэг тухай та илүү дэлгэрэнгүй ярьж өгөөч. Тэгтээ хүүхдүүд одоо заавал олон улсын харилцааны сургуульд сурах хэрэгтэй гэж бас бодож болохгүй. Тэг. Яг нөгөө нэг өөрөө хүсээд те. Би өмнөөс хэлсэн шүү дээ. Өөрөө хүсээд өөрөө тэмэжлэлтэй болъё гэдэг. Тийм л одоо ер нь мэрэгчлээ бол тэг сонгох хэрэгтэй. Тэгэхгүй одоо тухайн одоо нийгэмд яг одоо ямар мэрэгчлээ мод болж байна. Эсвэл хүмүүс ямар мэрэгчлээ илүү сурч байна гэх тэргээр ингээд сурвал бас юу л даа. Тийм зөв биш л дээ. Тэ. Тэгэхээр яг мэрэгчлээ сонгохтой бол мэдээж нийгмийн илүү эрэлттэй байгаа мэрэгчлээ харна. Тэгээд өөрийнхөө сонирхлыг аягүйх харах хэвээр өөрөө сонсох хэвээр би юунд дуртай байна те тэгээ яг гэр бүлийнхэн найз нөхөд гээд хүмүүстээ зөвлөж болно те тэгээ гол нь өөрөө ямар мэдлэл сонирхолтой жишээлбэл физикч биологч болох сонирхолтой эсвэл инженер болох сонирхолтой гэж болно шүү дээ тэгвэл заавал харилцаанд орох шаардлага байхгүй шүү дээ тэгээ тэгэхээр гол нь хүүхдүүд одоо төгсч байгаа хүүхдүүд ийм мэдлэл сонгох чагаа бол яг өөрийнхөө сонирхлыг л илүү сайн харсан дээр байна. Тийм. Өөрөө сайн яллаа шүү дээ. Олон улсын харилцааны мэрэгжил гэдэг бол хүрэх боломж өргөнтэй. Тэгээд маш олон ингэ суурь мэдлэгийг олгодог мэрэгжил юм аа гэж. Яагаад заавал яагаад суурь мэдлэг олох гэмээ те? Яагаад ингэж хүрэх боломж өргөнтэй байгаа юм бэ? Өдөр тутмын оюутны үед яг их сургууль дээр ямар мэдлэг, ямар боловсрол, ямар чадварыг эзэмшиж чаддаг вэ гэдэг тухай илүү дэлгэрэнгүй тайлбарлаад хичээлүүдээсээ ийм чадварыг эзэмшиж авах боломжтой гэдгийг одоо яг олон сайлцаны гэр мэрэгчлэл сонгоод хичээл сургуульд орчихоос чинь айгүй олон төрлийн сонирхолтой хичээлүүд үзнэ л дээ. Жишээлбэл түүх байна тий. Түүх байна. Тэгээд соёл тухайн улсынхаа соёлыг сурч जैन, хэлийг сурч जैन. Тэгээд бизнесийн бизнес эдийн засгийг сурч जैन тий. Гэх мэтчлэнгээр тэгээд яг нэг давуу тал нь бас одоо процессыг болж байгаа дэлгэдэл болж байгаа процессыг арай илүү ойлгох боломж нэгдэж байгаа хөх тий. Тэгээ одоо жишээлбэл Азийн орнуудад юу болж байна? Америк те бус одоо бол интернет аюул сайн өгсөн учраас мэдээлэл олж хай аюул бүрэн боломжтой. Тэгээ яг энэ дээр тулгуурлаад одоо сургууль дээр чинь илүү онлайн мэдлэгийн өгөн тэгээд багш нар чинь чиглүүлээд өгөн тэгээд мэрэгжил олгож байгаа болохоор бас энэ дэлхийн өнөөгийн амьдралын процесс те ирээдүйн тэр явах гэж байгаа чиглэлийг илүү ойлгох тийм боломж нэгдэж байгаа хүмүүст. Тэр үднээсээ л бас сонирхолтой л да. Хилээ сурчна бас тий. Хил сургаач нь зөвхөн хилээ сураад бус юм чинь юм нь бас судлахгүй болохоор бас тийм сонирхолтой биш юм шиг. Тэгэхээр тэр орны соёлын сурн, түүхийн сурн дээр нууцтай эдийн засаг ингээл сураад тэгээд энийг олон сайлцаа гэж юу юм бэ тий. Энийг яаж энэ олон сайлцааны энэ үйл явцтай илүү хэрэглэх үү гэдэг тий. Хэрэглэх талаас нь хэрэглэн талаас нь илүү судлаад ихээр яг олон улсын харилцааны мэрэгжлийн тухайд та одоо энэ яг ямар мэрэгжил юм бэ те яг юу гэдэг алсын хараа нь юу вэ гэдэг тухай хүүхдэд тайлбарлаж өгвөл юу гэж тайлбарлах вэ? За ер нь эрдэд бол манай мэрэгжил байна. Тэгээ энэ бол чухал мэрэгжил. Ягаад гэвэл одоо амьдралын яг хэрэгцээ эрдэд хэрэгцээ нь байгаа учраас улам ингэж хэлж байгаа тэр хэрэгцээ нь улам бодит болж байгаа учраас эн мэдээл бол улам цаашд байна. Тэгээд манай сургууль бол бас энэ чиглэлээр улам одоо нарийнсаал хөгжүүл тийм ээ. Энэ чиглэлээ сурах гэсэн залуучуудтай боломж олгох бол тийм ээ. Ингээл явна. Тэ. За баярлалаа. Энэ удаа Монгол Улсын сургуулийн олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуулийн олон улсын эдийн засгийн багш мөнгө хэлцээтэй ярилцлаа. За баярлалаа. За сайн мэцхан уу. Өнөөдөр бид Монгол Улсын сургуулийн олон улсын харилцаа эд эдлэлийн сургуулийн 3 дугаар курс аятан Аминатай олон улсын харилцааны мэрэгчлэлтэн мэрэгжлийн тухай ярилцах гэж байна. За хоёлаа олон улсын харилцааны мэрэгжлийн онцлогийн тухай яриагаа эхлүүлье.
За онцлогийн хувьд гэх юм бол бусад мэдрэгчлүүдийг бодвол миний бодлоор илүү их хариуцлага одоо өөр дээр үүрдэг. Яг эмчхүү ингээд тангараг өргөөд ингээд ажилтг шиг бас 3 сая хүний өмнөөс улс орноо төлөөлнө гэдэг бол бас амар маш том одоо хариуцлага. Тэгээ тэр бүрийн илүү онцлог юм болов уу гэж боддоо шүү дээ. Таны хувьд яагаад энэ мэдрэгчлийг сонгосон бэ? Яг миний хувьд бол би ерөнхийдөө математикийн чиглэлээр суралцдаг байж байгаад инженер болно гэж байгаа. Тэгээд надад зүгээр л хүмүүстэй харилцах мэргэжилний илүү цохих байх гэж бодоод тэгээд Монгол дахь мэргэжлүүдээс ерөнхийдөө судалж байгаа хамгийн сонирхолтой санагдсан гэж үзэл олон улсын харилцаар суралцж байгаа. Юу нь хамгийн сонирхолтой санагдсан бэ? Ерөнхийдөө нөгөө нэг анх сонсоод ингээд олон улсын харилцаа гэхээр яг хүний амьдралаас амар хол юм шиг санагддаг хэрнээ ингээд орой болгоом мэдээгээр олон улсын мэдээгээ гарч байгаа зүйлсийн цаана яг юу болт юм бэ ч юм уу те одоо ингээд мэдээ болвол ингээд тэн тим юм боллоо энэ тим юм боллоо гэдээ ингээд дэлхий даяар цацагдж байгаа штэ. Тэгээд тэрний одоо үр нөлөөч гэх юм уу одоо даяаршил гэдээ бас тэр үед аюух явга одоо нэвтрүүлгүүд явдаг байсан. Тэгээд тэр үеийн одоо бас улс төрийн байдал илүү сонирхолтой санагдсан болохоор ер нь энэ мэдрэгшлиг илүү гоё юм байна гэсэн үүднээс сонгосон шүү дээ. Олон улсын харилцааны мэдрэгшлиуд хөрөх боломж их өргөн мэдж шүү дээ. Таны хувьд аль салбарт одоо ажиллавал илүү хамгийн боломж өндөртэй илүү гоё зүг байх бол гэж бодож байна? Ер нь яг ингээд олон улсын харилцаа гэх хүмүүс зарим хүмүүс болохоор яг дипломат гэж ойлгодог. Тэр нь бас зөв бас ихэнх хүмүүс нөгөө орчуулагч гэлдэгдэж шүү дээ тий. Тэгээ тэр нь яг би өгөөж хардаг ихлээр одоо ингээд 3 жил сураад ингээд яг ингээд ажиллаж байгаа хүмүүсийг нь манай сургуулийн төгсөн төгсөгчдөд энэ төрте тааралтад харахад ер нь бүх салбарт олоос арилцаар суралцсан хүмүүс байдаг. Хөрөөх чадвар бүр үнэхээр сайн. Ерөөхдөө айгүй өргөн мэдлэг авч байгаа байхгүй эргэцүү эдийн засаг тэгээ түүх хилээр нэмж гүнзгийрүүлж суралцаа. Тэгээ харилцааны хичээлүүд үзэн, бичиг баримт боловсруулалт үзэн. Тийм болохоор ямар ч ажилдаа гарсан ерөөхдөө илүү амжилттай явдаг гэж магадгүй. Тэгээд ерөөхдөө хамгийн гоё нь мэдээж ер нь хүүхд толгоны хүсэл дипломат байх юм болов уу гэж боддог. Гэхдээ мэдээж тэр бол ингээд тоо хэмжээтэй хязгаартай маш зөвхөн хүн болตก. Яг энэ мэрэгчлийг эзэмшээд мэрэгчлэлтэн болоход хувь хүн талаасаа хүнээс ямар чадвар одоо ямар чадвартай хувь хүн ямар зан чанарын онцлогтой байвал илүү даваа талтай байх юм шиг санагддаг бай тань. Ер нь бол нэлээд буур суурьтай ингээд юмд хөнгөн хүн илүү тохирохгүй байх гэж боддог. Яагдгүй л нөгөө нэг ерөөдөө мэрэгчлийн онцлог нь ингээд зөвхөн хувь хүний амбицаас илүү улс орны одоо бодлого ч юм уу яг одоо ингээд би олон улсын харилцаар ажиллаад эхлэх гэхэд амина гэдэг үнцэг байхгүй болоод тухайн байгууллага, тухайн улсаа, тухайн одоо ажиллаж байгаа газар хилцээ төлөөлж явдаг болохоор ерөөсөө хувийн амбиц ч юм уу эсвэл нөгөө өөрийн зан чанарын нөгөө нэг хандлага ажил дээр гарах ямарч боломж байхгүй. Тийм болохоор илүү одоо буур суурьтай, бодолтой ч юм уу тийм байдал илүү нөлөөлдөг юм шиг санагддаг. Таны хувьд мэрэгжлийн хичээлүүдээс хамгийн дуртай нэг хичээлээс вэ? Бас хамгийн хэцүү санагддаг нэг хичээлээс вэ хүүхдүүдэд ярьж өгвөл? Надад бол ер нь бол орчуулгын хичээлүүд хамаагүй хэцүүдэг. Яг нь тэр бол зөвөр миний хувьд онцлог алт нь нэг 10 жилдээ хэл айгүй бага уцдаг байсан. Тэгээд хэлний суур маш сайтай хүүхдүүд ордог сургуульд орсон болохоор нүгэдэг бодол арай жоон чирэгдээд идэг гэх юм уу. Бусад талаар бол надад гадаад бодлого ч юм уу дүн шинжилгээ ч юм уу арай нэг ерөөдөө мэрэгжлийн талын хичээлүүд нь илүү гайгүй амархан санагддаг. Одоо нөгөө хүүхдүүдийн үед мэрэгжлийг сайн сонгож чадаагүй хүүхдүүдийн үед яг ингээд олон улсын харилцааны мэрэгжлийг сонгоод ямар ч зэн би нэг англитэй болоод тэгээд нэг мундаг мэдлэгтэй хүн болоод төгсөх гэсэн хандлагаар яг энэ мэрэгжлийг сонгон суралцах хүүхдүүд ерөнхийдөө хандлага нэгсээд байгаа байхгүй юу? Таны хувьд энийг юу гэж харж байна вэ? Нөгөө талаараа энэ мэрэгжлээр суралцж байгаа хүүхэд маань нийгэм болоод хувийн талаас нь ямар чадварыг өртөө эзэмшиж авах боломжтой гэж таны хувьд харж байна вэ? Мэдээж олон улсын харилцаа суралцж байгаа гол давуу тал хэл гэдэг. Харилцааны сургууль англи хэл маш сайн үздэг. Тэгээд дээрэс нь нэмээд хоёр дахь хичээлээ сонгоод үздэг байхгүй юу? Жишээ нь би бол франц хэл үздэг. Тэгээд хүүхдүүд бол ихэнх нь 2-3 хэлтэй байж орж ирээд нэмээд нэг хэл сураад 3-4 хэлтэй болตก ч юм уу тэр нь бас онцлог болоод олон талын хөвөрөх мэдлэг одоо тий 2 хэл сурчаар цаашаагаа ингээд олон хэл сурах магадлал нь өсөд явчихдаг ч юм уу тий тэгээ хэл сурна гэдэг чинь бас өөр олон орны соёл заншил мэдлэг улам тэлэгдэн тийм болохоор ингээд
одоо ажил дээр гараад зөвхөн монгол хүнтэй харилцахгүй штэ хүмүүс дэлхийн нийтийн дэлхийн иргэн болж ийн гадаадад төчөө сурвал бас л гадаад хүмүүстэй харилцна гэд. Тэгээд ерөөхдөө ямар ч улсын хүмүүстэй харилцаад одоо илүү нээлттэй болตก ч юм уу ойлголцдог тэр нь илүү давуу тал болตก нэгдүгээр штэ. Тэгээд ерөөхдөө бол бас олон улсын харилцааны хүмүүсийн одоо нийтлэг зан чанар ч гэх юм уу надад харцсангүй бас аюу хариуцлагатай санагддаг. Тэгээд гадаад сурах тухай хоёлаа сая хэллээ шүү дээ. Ер нь бол олон улсын харилцааны мэдлэгээр гадаадд сурсан дээр санагддгүү, танд Монгол сурсан дээр санагддгүү, хэрэв гадаад сурсан гэвэл бакалавр та юу, магистр та юу, энэ талаар таны бодол? Ер нь бол хүмүүс харилцангуу гадаад л сурвал дээр гэж ярьдаг юм билэ. Гэхдээ би л судлаад үзэхэд яг хүүхэд яг цаашаа одоо цаад салбараа яаж сонгохосоо хамаарна. Ерөөхдөө Монгол одоо гадаадд олон улсын харилцаа суралцлаа гэж бодоход тэр улсын хандлаар мэдлэг аягүй өргөн болох байхгүй. Монгол улсын засгийн газарт одоо ажилланд гэмүү одоо Монгол улсыг төлөөлнө гэвэл магадгүй би бакалавр Монгол төсний илүү дээр идэг байх гэж утдаг. Яагдгүй л яг Монгол улсын гадаад бодлого яаж явсан гэд яг ажиллаж исэн яг одоо элчээ сайдаасан хүмүүсээр нь заалгаж байгаа болохоор тэр талаар илүү давталтай. Харин гадаадаас сурах юм бол мэдээж хилтэй бас биднэрийг бодвол тэнд нөгөө нэг өөрийнх нь орны хэл заншлыг илүү сайн заана. Тэгээд гэхдээ ер нь ялхаагүй ер нь яг л хүний сонголт чанарын хувьд ялхаагүй байх гэж би боддог. За яг энэ олон улсын харилцааны мэрэгжил одоо бидний хэл заншлыг дипломач мэрэгжлээ шүү дээ. Энэ тухай хүмүүсийн нийт олонхын юм буруу ойлголт нэг буруу хандлага байгаад байна гэж бодсон зүйлээ бил таньд нөгөө нэг хүмүүс нөгөө нэг яг олон улсын харилцаар сурдаг гэж хэлэнгүүт нөгөө нэг төсөөд орчуулагч болох юм уу гэж аяваа хэлдэг байхгүй яа чим тим хандлага амирх байдаг. Тэгээ ерөөхдөө бол тэр бас ингээд бас аяга өрөөс төгөл ерөөхдөө хартангаа орчуулагч болдог хүн байдаг л та. Гэхдээ цөөхөн шүү дүр. Яг практик дээр бол тэгээд ерөөхдөө ямар ч мэрэгжил рүү хөрөвдөг яг олон улсын харилцаар сурдаг хүмүүс бизнес салбарт маркетингаар явдаг хүмүүс их олон байдаг. Бас улс төрөөр дагнцсан хүмүүс байна. Эдийн засгийн судлаад гэрээ контракт эрх зүй талаар нь өөрөө хөгжүүлээд магистраараа сураад явсан хүмүүс байна. Тэр бол яг нөгөө нь хувь хүний яг айгу өргөн юм үздэг болохоор алинд нь илүү сонирхолтой байгаа тэрүүрээ цаашаа явсны илэрлэхгүй. Орчуулагч болж байгаа хүмүүс бол илүү хилэндээ сонирхолтой байсан ч юм уу те. Эдийн засгаар сурч байгаа бол тэр хүмүүс одоо хичээлүүдээс эдийн засгийн хичээлүүд нь илүү дуртай байсан л гэсэн үг байхгүй. Тэрнээс бол нөх одоо төгсөнгүүтээ тийм болдог, төгсөнгүүтээ юм болдог ч юм уу, төгсөөл тийм ажил хийдэг гэсэн нийтлэг ойлголт бол аюух байдаг. Гэхдээ ерөөсөө тийм юм байхгүй. Дипломатч гэдэг чинь ер нь яг бид нар ингээд төгсөөл шууд дипломатч болно мөн гэсэн юм байхгүй шүү дээ. Бүөр ингээд доороос нь ер нь явна, ямар ч юм доороос нь явна. Тэгээд шалгараад одоо олон жилийн ажлын туршлага одоо тэг хүмүүний өөрийн чадвараас хамаарал дээшээ гарах нь явагдана. 3 дахь курсээсээ мэрэгжлийн чиглэлд нь орж эхэлж байгаа шүү дээ. Тэгээд 4-р курсээ төгсөн төгсөл яг эдийн засаг эрх зүй энэ олон талын мэдлэг хичээлүүдийг ордог гэсэн үг үү те? Яг олон улсын харилцааны сургуулийн хувьд бол 2-р курсээс багы 1-р курсээс мэрэгжлийн хичээл нь үздэг. Гэхдээ 1-р курстэй болохоор харьцангуй одоо 1-2 хон хичээл нь мэрэгжлийн байх ч юм уу те? Цөөхөн байдаг. Тэгээд 2-р курсээс бол бүгд мэрэгжлийн хичээл болоод явна л да. Тэгэхээр ерөөхдөө бол яг залхамж хичээлгээл яваал гэдэг багхгүй юу. Тэрнээс бол нөх амир аль нь энэ мэрэгжлийн бус мус гэсэн юм бол байхгүй. Бүгд би нөхөө залхамж болвол явж яадаг. Хүүхдүүд бакалавра төгсөөд шууд ажлын мэндэ гарах аль эсвэл магистраар суралцах үед ялгаа нь юу гэдэг юм бэ? Ерөөхдөө аль нь давуу талтай аль нь сул талтай. Гэхдээ яг магистраар шууд үргэлжлүүлээ суралцж байгаа хүмүүсийн хувьд бол нөө бакалаврын онлайн мэдлэг ч юм уу тиймэрхүү зүйлс нь илүү шинтгэн байгаа болохоор илүү одоо тэр талаараа илүү судалгааны ажил дээрээ төвлөрөх ч юм уу тиймэрхүү юм илүү үр дүнтэй байдаг ах. Тэгээд бас мэдээж хүний л амьдрал юм чи цаг хугацаа хожих ч юм уу тиймэрхүү зүйлс байна. Харин ажил дээр гарахаас хүн ажилласаа аюу их юм суралцсан нэг ихэд яг бакалавраар ингээд сурч ирсэн 4 жил сурсан юм ин ажлын байран дээр ямар өгд юм бэ нэг процесс нь яг ямар явагдаж байна. Монгол улсад одоо миний ажиллаж байгаа салбарын одоо ийм байд юм бэ гэх яг ажиллаад ороод ирэхээр хүн бас тэндээс өөрөө судалгааны ажлын сэдв ч юм уу тэмхүү зүйлс олж авдаг. Тэгээд суралцсан бол одоо яг хэрэгтэй юм сурдаг ч юм уу эсвэл бас шууд үргэлжлүүлээд магистраар сурч байгаа хүмүүсийн онцлог нь нөгөө манай мэрэгжил амар ингээ өргөн бүх
хүмүүг л үзээд байдаг аахгүй юу? Түүхийн зүйл, хилийн зүйл, эрх зүйн зүйл, эдийн засгийн зүйл. Тийм болохоор аль сонирхолтой санагдсанаар илүү гүнзгийрүүлчихдэг аахгүй хүмүүс ер нь ихэнхтэй. Тэр нь бас дандаа бас давуу тал болох юм байгаа. Давуу талтай. За хүлээ ярьслыгаан төсгөлд яг энэ олон сайлцааны мэдрэлийг сонирхож байгаа хүмүүст зориулсан мэр сонголтын зөвлөгөө хэлээд ярьслахад басая. Мэргэжлийн сонгоход бол миний хувьд бол нөө айгүй олон жил математик олимпиад энтер гэж яваал математик л одоо миний хувьд ингээ бүх юм байсан баггүй. Тэгээд нүгээр ийм олон жил явцсан юм чинь би яг мэргэжил нь бол минийх бол инженерлэн ч юм уу те яг инженерээр сурна гэж биотехнологи ч юм уу нэг тиймэрхүү мэргэжлүүдэд ингээ аюух удаан 5-6 жил тэгж боддог байсан айгүй тэрэндээ тууштай явж явжаад төсөх ангитаа ингээ яг тэр мэргэжлэр сурна гэдэг ингээ төсөөлөд одоо ингээ сурч одоо сураад хөрсөн хүмүүсийн харахаар ингээд яг тийм сэтгэл төрөхгүй ч юм уу яг тэрүүгээр би явахаар амжилттай төрөхгүй ч юм уу тийм мэдрэмж аявах төрсөн л тоо тэнгуут нь ингээд яг ингээд мэрэгчээ сонгоход юу чухал байд ингээд судлаа тэгээ өөрөө одоо юу хийсэн туршлаасаа илүү одоо ирээдүйд юу хиймээр байгаагаа илүү сонссон гэх юм уу хүмүүстэй харилцах мэрэгчл надад илүү сайхан байх юм байна би ирээдүйд тийм байх одоо олон нийтэд харилцаад тийм тоо бодоод ганцаараа суухаас илүү инженерийн бодлого бодоод ганцаараа байж хасаа илүү хүмүүстэй харилцаа багаар ажиллах надад илүү одоо сайхан байх юм байна гэдэг үгнээс бол мэрэгчлээ анх судалж эхэлсэн. Тэгээд мэдээж тэгээд судлаад нэг ингээд ерөөхдөө одоо за нэг математикийн чиглэлээр ч юм ингээд чиглэлээр хуваагдсан мэрэгчлүүдээс нэгийг сонгоод тэгээд тэрэн дээр бүх мэрэгчлийн судлаа за энэ нэг гэдэг юм энэ нэг гэдэг юм ингээд эрэнгүүт угаасаа хүнд ингээд сонсоол эрэнгүүт аль нэг нь амар сонирхолтой санагдаад эхэлдэг байхгүй. Тэгээд тэр сонирхолтой байгаагаа жоохон өөрийгөө тэр талаараа судлаад үргэлж ингээд сонирхолтой байх нь үгүй юу гэдгээ сонсох хэрэгтэй. Эхний хэлж нэг 7 хоног амар гой санагдаа болчтой шүү дээ тий. Тийм болохоор нэг 2-3 сар талаар тэр талаараа судлаад ерөөхдөө бас мэрэгчлийн хүмүүстэй уулзаад ч юм уу зээд тэгээд ирэхээр бас хүн яг зөв юм олцсон бол ингээд ерөөсөө эргэлцдэггүй юм шиг санагддаг. Тийм болохоор ер нь бас ээжтэй бэлтгэс гадна хүн бас өөрөө сонсоо тэгээд ерөөхдөө жоохон судлах хэрэгтэй. Тэгжээч л ер нь яг зөв мэрэгчлээ олох бах. За баярлалаа. Өнөөдөр бид Монгол Улсын сургуулийн олон сайлцаа нийт удирдлагын сургуулийн 4 дугаар курсын аятан Аминат ярилцлаа.